Nick. Hayır. Korup. Uçimin. Яава. Uçimin. City Night үчир хөтлөгч та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. За энэ удаагийн дараа маань guest байна. Уран сайхны киноны уран бүтээлчд маань хүрэлцэн ирсэн байна. А жүжигчин мөн төмөр, жүжигчин залбоо, а найруулагч Чингүн. А Girls 3 Season 3-ын уран бүтээлчд манай City Night үчи хөтөлбөрийн удаагийн дугаартаас оролцоход бэлэн болсон байна. Oh my god! Уран бүтээлээс бас сонь сайхан сонсоо. Би жүжигчин, найруулагч, мөнх төмөр гэж хэлэх зүйтэй болоо гэж бодож байна. Яагаад тэгэхээр Season 3-ын одоо яг найруулагчаар ажилласан тий. Тэгээд юуны юм бас баяр хүргэе. Яг одоо өсвөр насныхан дунд тулгамдж байгаа нэг хоёр дараа ингэ нүдсэн. Тэгээд би ч доороо дандаа бас дандаа өсвөр насны дүүнэртэй тийм аа дүүнэр айгүй ам сайтай байсан. Тэгээ ер нь бас хөгжмийн хөтөлбөр дээр дууг нь оруулсан. Яг одоо цагт бас өсвөр насны хүмүүстэд дутагдж байгаа тийм гоё үнцгийг харуулж тэгээд хайр дурлал одоо гэр бүлийн асуудал найз нөхөд гэдэг нь бүгдийг нь багтаах багтаасан тийм гоё кино болсон байх лээ. Тэгээд юуны юмд баяр үү. Кино баяр хүн. Nice. Тэгээд нэг хоёр дахь ангинд одоо IPTV-д орчихсон маа тий. Тий, нэг хоёр дахь анги манай IPTV-д орсон байгаа. Тэгээд киноныхоо ерөнхий танилцуулга яг манай продюсер хийнэ. Бүр эхнээс нь асууя. Найруулагч аа. Ер нь тий Girls уран сайхны кино яаж анх санаанд гарч байсан? Одоо бас гараад 5-6 жил өмнө тий. 2018 онд анх 1-р сизн 13 ангиар хийгдчихсэн. Аа. Тэгээд тэр үед анхны дөрөв болвол Идрма, сэтгэл төвшин, Сэлингэ, хин Янзаг гэдэг дөрөв охин. Тэд нар бол коллежийн сургуулийн их сургуулийн охтууд байр төрөслөг, навчаадаар байр төрөслөг ингээд тэгээд ингээд тэр дөрвийн адал явдал эхэлчихсэн. Тэгээд нэгдүгээр бид нар 2 3 4 гэж ер нь хийнэ гэж төлөвлөөгүй байсан. Тэгээд нэгээ хийгээл ерөөхдөө хамт сайн бахарна. Давраа. Олон улсын киноны жишээ дагаад гэдэг. Тэгээд олон улсын киноны season 2-аа гээл спонсор нь олдоод. Олж байгаа чинь хийн шүү дээ. Тэгээд захиалга орж ирэл. Тэгээд яхаа тэгэл 2-аа хийсэн. 2-аа хийгээд тэгэл дахиж нэг шин дүр нэмэгдээл ингээл яваад яваад. Тэгээд тэрнээс хойш 3-аа хийх гэсэн боловч ковид мовид гараад тэгэл ерөөхдөө төсөл маань хаагдсан. Хаагдж байж байгаад ковид ч гайг боллоо. Тэгэл тэгсэн чинь нөгөө дөрөв 3-таага дахиад хийх гэсэн чинь нөгөө дөрөвтөгөө нөгөө дөрөв маань одоо өөрснөө ажилтай болоо. Зарим нэг нь ээж болоо тий. За 2 нь ч ээж болоо гэл тий. Ингээл нэг карьер нь өсөөл ингээд явсан. Тэгэд нөгөө дөрөв маань ирэхэд бид нарт олдгоо байгаад эхлэнгүүт next generation гэд дараахийн сизник хийхэр бас nice. Тэгэд цохолоосаа бидэд 9 сарын үед бичээ. Тэгэд найруулагчаар нь төмрөө ерхий найруулагч төмрөө ажиллаал. Манай зургийн дараагаар золбоо ажиллаа. Дээрэс нь энэ хоёр кинондаа бас тоглосон хоёулаа жүжигч учраас. Тэгэд навчаагийн халааг төмрөө төмрөө тийм үгүй декан тийм ширүүн байна тийм. Сургуулийн декан. Яг өсвөр насны хүнд зориулсан болоод тэгсэн үү миний тэр мэдээлэл нь уншиж байхад 4300 би яг тэр зөв юу мэдээлэл олсон уу 4300-г шалгаад тэндээс 20 хүртэл нөгөө дөрв бүтээсэн гэдэгэд шүүрт. Тэгээ яг 10-аас 16 насны яг аа бид нэр 300 гаруй хүртээс аа тийм үү. Тэгээ 4000 4 хоног 300 хоног. Миний шат 4300. 4 хоног проб 300 хүртээс нэг 4300 л гэж байна. За ястаа уучлаарай. Нөгөө тийм дэ буруу утчихтээ. Тэгээ клип нь аягүй хөөрхөн билээ тий. Клип нь үзээ бүр яг нэг тэр үеийн одоо нөгөө нэг хүүхдүүдийн яг нэг ярианы хэлбэр юм уу ах шиг байгаа нэ тий.
Одооны хаш нэг тэр үеийн гэдэг нь юу гэсэн үг вэ? Гэвь одоо үе одоо үе. Гайхлаа. Өөрөө дээр үе юм баггүй. Тэр үеийн гэдэг нь яг юм. Юу хүлээж дээр үеийн кино юм баг та гэж боддог. Аа тэгэл. Гэтэ гинт л одоо season 3 гээ гараад ирсэн шүү дээ. Юу н хэр урт хугацаанд хийгдсэн кино? Бидэрч за одоо ч хийгээл байгаа. Хийж байгаа. Юу хагас жилийн л юм болж байна. Тэгээд одоо ч гэсэн хийж л байгаа. Аа бид нар IP телевиз 7 өнөгт 1-2 ангиар нь оруулж байгаа. 2-2 ангиар нь. Бид нар чинь сая IP телевизэд 1-2 дугаар анги оруулсан. Тэгээд сая 3-т сая 3-т өдөр болохоор 3-4 анги орсон. Өмнөх нөгөө сизнүүд чинь 1-2 гээд яг сүүлийнх төр нуран сайхны кино гардаг шүү дээ, тий? Тэрэн шиг бас одоо яг сизн 3-ын тийж уран сайхны гарах төлөвлөгөөтөөс төлөвлөж байгаа. Тий. Ер нь бол төлөвлөж байгаа. Зохиолоо бичиж байгаа. Хандалтаа шалтгаална. Хандалтаа шалтгаана. Дахиад спонсороос шалтгаална. Спонсороос шалтгаална. Түнрах гэхдээ одоо яг та өмнө кинонд найруулагчаар тий, ер нь бол ерөнхий найруулагчаар бол ажиллаж байгаагүй. Гэхдээ ерөнхий биш хэд найруулагч орж ирсэн тий. Дангинагийн талаар бас багахан мэдээлэл авчи. Яг ер нь хэдэн хувьтай явж байгаа, хизэнээс ер нь үзэгчтэй төхөрөх болхол. Одоо сая өнгөрсөн жил намар бид нар 100 өвлийнх нь зураг авсан. 7 сараас эхлэлээ. 7, 8, 9 сар бид нар 100-ийн намрын зураг аваад. Сая бид нар цагаан сараас өмнө өвлийн зургийг авч дуусаад. Тэгээд одоо дахиад нэмэлт зураг хавар юм уу зунаас гаргах. Тэгээд ер нь бол одоо л эвлүүлгийн шатанд явж байгаа. Бараг намраас үзэгчдтэй хүрч хэлээ. Тэ. Ер нь бол жилийн 4 үйлрэлтэл дамж хийгдэж байгаа. Бүтэн жил хийгдэж байгаа болч байна. 4 үйлрэлийн зурагтай ахтай бүү ер нь. Ер нь манай UBS-ын кинод надад тийгэд 4 үйлрэлтэй харуулсан. Түлсэй гэдгээр одоо ингээд нөгөө багц кино болгож байгаараас айгүй онцлогтой байгаа шүү дээ. Тэгэхээр хүмүүс бас ер нь бол уран бүтээлч донд бол амар тийм нөгөө шуугаан болвол явж л байлээ тий. Сонирхдаг хүмүүс бол энэ бол яг одоо юу гэдэг манай одоо телевизийн сэд кинонуудыг ирээдүйд маш хэрэгтэй тий ийм бүтээлүүд гэдгийг бол хаалцсан л байлээ л дээ юм уу. За золтой тугаа чич ярина аа. Одоо ганц би. Хамгийн гол нь ганц би. Зургийн дараг гэсэн юм шүү, тэ. Дараг нэртэй бас л хэцүү ажил тэ. Йой. Зургийн дараг. Ямар яаж бид идэж эхнээсээ 300 хүүхдээ шалгаж аваал тэгэл яг 20 хүүхдээ ингээд сонгож авахдаа бид дөрвч ингээд алдчихавч. Тэрийг авна. Тэг нь хийе. Сэлэнгээ. Аа. Тусах хариулагч ажилласан байна. Тэгэл ингээд яг сонгож авсан. Тэгээд яг 20 хүүхдийг зөв 20 хүүхдэл сонгоод авсан гэх юм ертөл тий. Гэтэ яг олон юм жоохоо охтууд байгаа юм чи их их хэцүү юм билээ яг бол. Ааш маш бол ганган байгаа зэрэг охтууд ч. Аа ямар шалгуур тавьж байна? Ямар хичнээн ингээд одоо ийм байх хэвээр байна. Аа тэгэл яг эхэндээ бид идэж जैन тэгэл яг бүх авьяасын шалгаал тэгэл харилцаа гадаад хэлний мэдлэг гэл бүх юм харж байгаа л авсан. Тэгээ нөгөө нэг орч үеийн кино болохоор ч бидэд нөгөө хүүхдүүд манаас зарим нь англиар ярих шаардлагатай болсоо тэр мөрөн дээр аявих сайн шалгаж авсан. 300 хүүхдээс тэдгээр хүүхдүүд нь яг нэр яаж зүсэр насны хүүхдүүд зүрх шим мэрэгжилтэй гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр ямар нэгэн тийм дугууланд явдаггүй яг 10 жилийн ерөнхий боловсролын сургуулиас л сонгож авсан уу? Тий. Ерөнхий боловсролын сургуулиас сонгож авсан. Тэгээд янз янзын хүүхдүүд ирсэн дугууланд явдаг, явдаггүй. Тэгээд эдгээр дотроос ч нэг байгалийн өвөгдөлтөө нэг хүүхдүүд байдаг шүү. Аа 9 жилийн сургалтанд яваад бас нэг жоохон эвдэрсэн хүүхдүүд бас байдаг. Гэхдээ бид нэр болж өгвөл юмд явж байгаа хүүхдүүд авахыг хичээсэн. Ер нь хүүхдүүдтэй тэгээд яг харьцаж одоо яг кинонд жүжиглүүлж тоглоулна гэдэг нь өөрө хэрэг хүндрэлтэй юм байна. Маш хүнд шүү дээ. Хүүхд Тэгээ хүүхдүүд зарим нь болохоор хүүхдүүдийг амар үнэн тоглодог гэдэг тийм нэг юм жүжиглэлт байхгүй яг байгаагаар ингэж ордог гэдэг. Зарим нь бас хүндлээд юм тий. Тэгээ манай тэр үн чинь проблемд орсон хүүхдүүдээс гадна бас хамгийн гол чухал хүн бол бас Мичкас. Бичэн ба. Аа тий шүү дээ. Эсрэг дүрд. Тэгээ Мичкагэд бол анхны удаа яг бүр яг эсрэг дүрд тоглосон. Тэгээд яг мэрэгжлийн талаас мэрэгжлийн жүжигчин одоо тусдаас илүү их туршлагатай хүн мэдчихмээсэн. Ер нь ч нэлээд туршлагатай хаа тийм. Мэдчихмээ чинь бас анхны кинонууд нь таны найруулсан кинонд байдаг. Аз жаргал гэдэг. Гол дүр бас манай төмөрөөгийн охин тоглосон. Дөргөн.
Өө тийм үү? Аль нь? Нэг том охин, дөрвөн гээд. Аа. Даав юм байгаа байлгүй дээ, тий? Тийм бас. Тэгээд хүүхдтэйгээ хамт ажиллана гэдэг аамгийн хэцүү юм лээ. Жохон ширүүхэн дуурж болохгүй. Тэгээд намайг байхгүй болохоор юм хийгээд тах шиг байна. Тэгээд намайг байхаар Снийлэг өөр контролд байдаг юм болов уу? Ичээд байдаг юм уу? Тэгээд нэг тийм байдаг юм шиг л би энэ баригдчихад. Тэгээд би яг дөрвний зураг авалттай би холдоод холоос хартыг. Гэтэ нэг хөдлөм бас давуу биш үү? Тэгээд та одоо ингээл орой морой за ингэж ажиллана шүү. Гэтэ одоо ингэх үү? Тэгээд ярьдаг юм билий. Машинаар ярьдаг юм бол яг гэртээ л ярьдаг. Одоо ингэ за миний охин тэр чин болохгүй байх мэн гэж хэлэхэр хэр хүлээж авч дээ. Юу надад бас яг өсөр нас гэсэн үгтэй 11-тэй. Тий, тэгээд юу нь бол бид нэр яг энэ төслийг анханасаа бас судалгааны үндсэн дээр хийсэн л дээ. Яг өсвөр насны хүүхдүүдэд үзэх контентын телевизүүдэд нэгч байхгүй. Тэгээ бид нар юу гэсэн яг судалж байгаад энэ хүүхдүүд чи яагаад орхигдсон юм бэ те? Энэ хүүхдүүдэд бид нар чиглэсэн юм яагаад ерөөсөө энэ уран бүтээлч тийхгүй байгаа юм бэ гэж энэ уран бүтээлийг продюсер маань санаачилсан. Тэгээд одоо зүгээр дунд нь миний хүүхэд байгаа ч гэсэн би одоо хүүхэдтэйгээ гэртээ ингээд харилцахад айгүй хэцүү. Тийм шүү дээ. Бид нар чинь нэг юм том хүн ч юм шиг, хүүхэд ч юм шиг яаж харилцах нь ойлгомжгүй те. Одоо яг л нөгөө энэ өсвөр насны хүүхэдтэй эцэг эхчүүд үзэхэд одоо иймэрхүү хүүхдүүдийн сэтгэл зүй ямархан хэмжээнд байдгийг, хоорондоо харилцахдаа юунд эмзэгэлдгийг, юунд гутрадгийг, юунд баярлдгийг те тэр болгоныг бид нар бас давхар эцэг эхчүүд маань суралцах болов уу гэж бодоод байна шүү дээ. Эцэг эхчүүд гэр бүлэрээ цуг суугаад үзүүл бас зүгээр байх гэж бодоод. Одоо бас өсвөр насны хүүхд охтуудтай ч нэг бас эднэр ч айгүй хөрхөн гүн гүн тэг дурлдаг шүү дээ. Одоо бид нар ч гэсэн өсвөр насны хүүхд таа ингээл өөр анги байнд таалагдаад тий тэрнээсээ ингээл сэтгэлээр унж мунаал тэрэндээ гоё харагдах гал тэнгүүд яг эцэг эхчүүдийн нэг дийлэнх халтаа за яасан маягтай битэн айлгуутай даа гэх жоох юм ингээл тий жоох юм байж чиний дурлах гэдэг чи юу гэдэг юм мэдчихлэн тий тэр кинон дээр бол яг тэр нөгөө өсвөр насны хүүхдүүдийн хайр дурлал нэгэндээ яаж гарах гэж тэр мэрийг аягүй хүрхэн харуулд юм билээ. Тийм тэгээ яг энэ үе чинь бол бүтэн ийм том ертөнц юм билээ. Яг энэ нас чинь бол. Бид нэр ингээл хажуунаас нь харахад ийм өнгөцгөн өнгөцсөн тэгээ хүүхэд гэж бодоод байдаг. Тэгэнгүүт ингээл би физиологийн томроод байдаг те. Оюун санаа нь ингээл үзэл бодол нь төлөвшгөөд зарим нь бол эзэн үзэл бодол ингээл төлөвшсөн би хүн болох гээд ингээд явж байгаа учраас амар нарийн нас байлээ шүү энэ өсвөр нас гэдэг чинь. Бид нар чинь үзэж харж байгаа бүх юм нь биднээс илүү ер нь бол одоо бидний үед болохоор өсвөр насыг 14-өөс эхэлж авч үздэг байсан юм байна л да. Та нарын үед хэдээс авах юм би сайн мэдэхгүй байна. Аа 80-аад оных нь. 90-аад оных нь. Бидний болохоор 14 гэж өсвөр нас гэж авч үздэг гэсэн. Одоо л төрөл өсвөр насанд орчтой. Одоо л 9 наснаас гэж авч үздэг гинэ. Яа тэгэхээр тархины хөгжил нь биднийхээг бодвол илүү хурдтайгаар хөгжиж байгаа. Дээрэс нь үзэж харж байгаа бүх зүйл нь ингээд одоо интернет орчинд ингээд технологийн хөгжөлд байгаа болохоор өсвөр нас нь илүү эртгэлдэг болсон юм байна л да. Та нарын үе юм уу яадах юм байхгүй. Цаагаур чи сошиалсоор 80 90-ад оных ингээд байгаа. Ингээ хайждаг учраас хүүхдээсээ ойлгохгүй байх шиг байна. Манай кинодоос гогтуудаас гадна дөрвөн баннер тогсдог. Дөрвөн хүүхдээ. Тэр нэг нь Батука гэдэг хүү байгаа юм. Бас нэг гол дүр. Эрэгтэй талаасаа тэгээд тэдний ээж нь кино үзээд яг нэг ээж нь гэдэг утгаараа биш. Мэдээж хүүгийнхаа кино үзсэн. Тэгээд өөрөө үзчихэд яагаад том хүн үзэж болохгүй кино юм бэ? Тэ гэсэн санааг өөрөө аюу биднэрл мессежэд өстө баяр үргэн нэдрээ бид би ганцхан хүүхдүүд биш эцэг эхчүүд бас үзэх хэрэгтэй кино юм штэ гэдэг өөрөө ойлгосон байхгүй тэ тэгэхээр хүүхд би эцэг эхчүүд гэж үзэх ёстой кино л да. Тэгээд дээрэс нь одоо бас
өсөр насны хүмүүс үзмээр байдаг. Одоо манай энэ чинь өсөр наснаас дөнгөж гарч яваа хүмүүс ч та. Айгуу дуртай байгаа хөөс ерөөсөө баг ингээ бүх юм ярьж байна. Тэнгүүд тэд нар ч нөө өөр ингэсэн санхүүгийн хэрчлээ бас байхгүй шүү дээ тий. Тэгээ заавал ч ээж аваасаа гуйж ийж тэгээ долоонд ингээ таг хоёр ангаар орж марж байгаа. Энэ тохиолдолд бас ээж аваад нь хүмүүстээ гоё дэмжээд өгөөрэй. Тий тэгээ гоё хамт сууж үзээд тий. Хамралтын хоёр өдөр мөдрөө тэгээд магадгүй тэр киног үзээд нэг ангийн үцгэдэл дараагийн удаа хүүхдээс ингээ ярилцаж сэдв гарч яадаг юм бэлээ дүүнэртэйгаа чинь. Миний хувьд яг тэгж байгаа байхгүй. Тэгэхээр магадгүй ээж аамар ч гэсэн юм сэдвүүд нь гарч ирэл асуугаа чамд ингэдэггүй анги төр чинь юм байдгүй гэх мэтчлээ. Сургуулийн хамт олонд өглөөний мэндийг хүргэе. Хичээлийн шинэ өдөр эхэлж байна. Энэ жил заавал грамфри явна. Одоо энэ сургуулиас чамаг бүрэн хөөс баг. Манай сургуулиас дандаа шилдэгүүд гардаг. За болно багшаа. Ой юу найрагчдад ингэж айгуу дурладаг хүмүүс эдэг гэдэг үн. Тэр дурлаа шүү дээ. Тийм байж байм ингэж зүрхээ амьд байлгаж юм найруулдаг гэж тэр үний юм. Үнэ шүү дээ. Дуун дурлна, цэцгэн дурлна, кинон дурлна, ойлно, гоё эмхтэй дурлна, зургтаар харж байгаа гоё эмхтэй эрэгтэй ч дурлна шүү дээ. Ямар гоё залуу вэ тий? Гоо сайхан дурлна шүү дээ. Тэгж хэлдэг шүү дээ. Е боя овэй. Төрөн нэг кино дуусах бат ингээ зураг автууд явж байгаа гэдэг ааш тий. Зураг биш ээ. Зураг автууд дуусах. Аа би ч одоо бүр зураг автууд дуусахгүй яваад. Сериалыг хэнгэжлээд юм багтаа л гэж бодлоо. Хаби я паяас гэж бодсон шүү дээ. Аа ингээ дундуур. Зураг автууд бол дууссан тий. Дуу оруулалт. Дуу оруулалт. Ямар ямар байвал Mongol Pictures. Mongol Pictures цалгүн production. Цалгүн гэдэг production байгаа. А тэгээ хамгийн том бид нар тусалцаа үзүүлсэн манай киноны гол одоо ноён уруу Green School Mongolia гэдэг юм дээр гачууртад байдаг boarding сургууль гэдэг. Тэнд бид нар 100% зураг авсан. Тэнд байрлаад биднийг байраар хангаад, тоолоор хангаад, ангиуд ер нь бүх кино павильон шиг л тэд нар тэнд нэг сар эргэлж зураг авсан. Би ч одоо таа дээр бүр яг павильон засаад тэгээд яасан юм бэ? Зассан тийм шүү дээ. Green School-ыг зассан. Оо яг бүр сургуульд юм байна тийм үү? Аа. Green School дээр бид нар зураг авсан тултаал аюут хурдан хугацаанд тэгээд тав тухтай гоё ч өнгөлөг байдаг. Энэ завшааныг ашиглаад Green School-ийнхээ хамт олонд маш их баярлсан шүү гэдгээ хэлмээр байна. Үзэгчд бид нас маш их баярлаа. Тэгээд Монголд энэ boarding сургуульч аюу модон орж байгаа юм байна. Хэсэг хэд хэдэн газар байд юм бэ? Тэрэлжид байд юм байна. А их засхих бас өөрсдөө юутай юм боорзон сургуультай юм байна. 3-4 байд юм байна. Тэгээд мэдээж кино уран бүтээлч гэдэг хийх гэж байгаа тох бүгднгээр нь явсан. Аха. Хүсэлтэд тавьсан. Тэгээд тэр дундаас татгалцсан хүмүүс байна. Энэ проектын төслийг ойлгоогүй хүн байна. Тэгээд тэр дундаас хамгийн ойлгосон хамгийн шууд бидрийг ногоон гэрлээр дийлэж авсан гэрээс хүлээсэн. Тэгээ тэр тусмаа бас нэг юм өсвөр насныханд зориулсан контентийг ингэж дэмжиж байгаа бас илүү бас баярлах зүйл таах гэж байна чинь тийм. Энэ Girls 1-2 нь манайхаар UBS-ээр гарч ирсэн чинь 3 нь баг гарвахаа. Та юу гэж бодож байна яа? За гарахгүй. Гарах шүү дээ тийм. Энэ ер нь жил мөлийн дараа манайхаар гарвахаа. Тэгээ ер нь бол одоо яг ингээл харахад кино одоо Монголын кино ертөнцид амар гоё ингээ өөрсдөө бүтээл хийдэг болсон. Тэгээ одоо жишээлбэл Чингүний кино бол Солонгост одоо зөндөө гарч байгаа. Тэгээ тэр нь айгүй гоё. Одоо ингээл олон ангид кино хийж байна. Тэрийг ч гэсэн гадаадад гаргаж ийна гэдэг чинь бас л Монголоос уртчилж байгаа нэг айгүй том одоо юу гэсэн үгтэй хөрөнгө оруулалт. Тэгээд одоо баг хэдэн жилийн өмнө юм бэ Солонгосын ингээл нөгөө контент маркет гэж айгүй их болдог. Тэгээ тэр үед чинь тухайн үед ерөөсөө Солонгос киног худалдаж авах зорилготой байгаад идэг байсан. Одоо бол эргүүлээд худалдах зорилготой болсон амар гоё тий. Яа ганц миний кино биш л дээ. Одоо 2000-ны ихэр бол бид нэр юугаар ДВ хайлсан дээр ингээл кино ягэл тий. Хувьсаал байгаа хэвхэ. Тэгэл дараа нь Canon гэл аппаратн дээр хийж эхлэв тий. Тэгэл явсаар гал тухайн үеийн 1080-аар авна гэж амар үлгэрийн юм шиг сонсогдоол. Дараа нь Red One-аар авна гэвэл бүр үлгэрийн юм шиг сонсогдоол. Гэхдээ ингээл тэгсэн тэгтээ тэд нар ингээл хувьсаал одоо Red One-аараа хингуанч кино үүдэг болчлоо тий. Тэгэл яа тэгэнгүүт кино урлаг маань ч гэсэн Монголын кино урлаг зөвгөл
зураг авалт нь сайжраад, жүжигч маань сайжраад одоо тэгэнгүүт л кино өөрөө сайжраад эхлэн кино Монголын кинолог сайжраад эхлэнгүүт нь боловсон өвчнүүд нэмэгдэж эхлэв те. Нарийн нарийн мэрэгчлүүд нэмэгдэж эхлэв. Ингээд эрэнгүүт кино сайжрангууд одоо бид нар гадаадын зах зээл рүү одоо гарч эхэлж штэ. Сая одоо Батагийн трио ч юм уу гээл те. Тэгэл аа юу хотлон хатан гээл те. Бас Японд гарлаа гээл энэ дээр тэгэл бүх кинонууд ер нь л гадагшаа гарсан. Дээрээс нь гадны продюсерууд монголчуудтай монгол киноч хамтарч ажилладаг болж байна те. Одоо маа төмөрөө бол солонгосын хэд хэдэн уран бүтээлчтэй ажилласан те. Сүдрээр итгэж гээл те. Тий, сүдрээр итгэж энэ тэр нөгөө нэг гол дүрэн залуу солонгосын бас нэг алдартай байсан маа гэж те. Тэрийг бас. Хамтрагч тав тухайг мэдэр Тори Бинбэг. Та хэдэн оноос киноч эхэлсэн юм? Би юу? Тэгээ 2000 оны ихээр гэл тэгээ хасаад байгаад. Би бас аа. Бачаан тэгээ 2000 2000 оны зүрхэн гэрэл бодчих изээ гэлээ. 9 онд. 9 он тий. Тий, 9 онд. 9 илүү. 9 10 ч үлдээ тэр амьдралын амт 2009 онд хийсэн. Аа, тэндээс хийсэн. Хамгийн анхны кино. Амьдралын амт одоо уугна акапелагийнхаа уугна пүүжээ отон цэцэг тэдний ангийнхан ягаад одоо ган чимээ гэдэг бид нэр тэрэлжид амьдрэлийн амт гэж хийгээ. Тэгээд энэний арас зүрхэн гэрэлт бод хийгдээд 2009 онд гэсэн. А бүр тэр тэгээд 2009 онд бас анхны богино хэмжээний кино игээд тэгээд анхны болзаа гэдэг нэртэй. Аа үйл хэсэн. Төмөрх хизээ кино урлагт орсон. Кино урлагт гэж за би төгсөл яасан 10 он 9 онд л нэг 15 гээд 10 онд л 15 гээд кинонд зүжигчээр ажиллаж байсан. Тэгээд зүжигчнэр бол кино тэгж эхэлчихсэн. Найруулах нь. За тэр чинь бүр хойно. Тэгээд тоонотоо тий тоонотоо тоонотоо аваад 19 18 оноос жүлдэж. Тэрнээс өмнө дандаа зүжигчнээ гээд одоо ер нь бол зүжигчнээ л хөвчлээ хийсэн дөө. Аха. Хадид нэр багшлж байгаа юм. Багшлаа биш шүү дээ. Оо тийм. Амжихгүй нь. Багшлахаар тэгээд нэг уран бүтээлээ цаг зав жоох таарах нь тий. Тэгээд нэг мэдхэд л өглөө 8 цагаас 28 цаг хүртэл ингээл ойднуудаа зурлаад ажилласаар их нэг мэдсэн чи 10 жил багшлцсан байсан тэгээд. Та байшаа гэл. Үнэхээр амжихгүй байгаа л тэгээд тэнд баахан хүүхдүүдэд нэг багшлж байгаа нэр зүгэл тэгээд тэнд хүмүүсийн ажлыг алж байгаа. Уран бүтээлээ нэг мөр хийх гэлтгэл бас шүү дээ. Сая энэ Girls Season 3 дээр та баг өөрөө хийжсэн ажиллаа л хийсэн шүү. Текан болол. Тэ ер нь танд хүүхдүүдтэй харьцдаг л амар исэн баха. Бас өөрөө 10 жил багшилсан хүний үед чинь. Зампан албаг аж тариа дээр исэн билгүү дээ. Тэгээ тэднийхээ ингээ аашаа бас тэтгэл зүг хаашаа эргүүлэхүү гэж. Тэ ер нь бол ялгаагүй оюутнууд чинь ч гэсэн ингээ харахад том биетэй мөртлөө. Бас л дээ. Тэгэл ялгаагүй ерөөсөө яг л хүүхдүүд идэх байхгүй. Ер нь бол ойрлцоо сэтгэл зүй одоо юу гэдэг юм уу нэг хайтахаа адилхан биш шүү дээ. Бас тэр 20 дүрэс 3 охин одоо тэр инхчин солонго инрэл инрэл 3-ыг огтой хамтлаг болгоцсон байгааз. Яагаад ер нь тэр 3-ыг бас яг юм хамтлаг болгоё гэж зохиол энэ 3 дугаар сизны зохиол нь өөрөө нэг сургууль дотор болж байгаа шүү дээ тий. Сургууль дотор нэг урлагийн наадам болж байгаа юм. Аа яг одоо цохойлынхаа дагуу тэгээд тэнд ингээл соло дуулж байгаа хүмүүстэй уран ургалт үзүүлж байгаа хүмүүс байна. Клиан зүрийн нөгөө нэг авиаса үзүүлж байгаа шүү дээ. Тэр дууны 3 охин хамтлаг байгуулад тэгээд тэрэн дээр 4 байсан. Мичка байсан. Тэгээд Мичка харин дээр спойлер дээр очихдаа шүү. Тэгээд Мичкага жигээд гэдэг шиг. Тэгээд 3 охин дуугаа гаргаад ингээд гардаг байхгүй юу? Тэгээд тэр дуун бид нар яалтчгүй дуу цохиож өгөх гээд байж шүү дээ. Тэгэхэд дууга цохоогоо төгсөн. Тэгэн лав юм байлаа, хайхгүй. Тэгээ лав юм билээ дээрээ бид нэг киногоо өтгчүүлэх юм тулд клип хийсэн. Тэгээ клип хийгээд ингээд явгон нэг клип маань одоо өнөөдрийн байдлаар 4 өнөг дотор 150k үтцсэн байгаад байгаа. Тэгээ тэндээсээ бид нэр зүгээр цаашаа энэ 3-ыг дараа дараагийн проектн дээр одоо нэг ангид гарна, дараагийн сизон гарна маран гэдэг ч юм уу. Ингээ ингээ энэ 3-аа ерөөхдөө хамтлаг болгоод явуулж болох юм байна гэсэн үүднээс багаараа ярьж байгаа тэгээд энэ гурав. Одоо хөрхөн рил дээр хүртэл богино бичлэгэн дээр хүртэл дуу нарцсан. Тэгээд маш олон хүмүүс бүр эрттэй хүмүүс хүртэл
тэр дуун дээр ингээд нэг TikTok хийж мэдсэн тий. Тэр сайнтай муутай л байгаад байгаа. Им юм бэлэ, тэр юм бэлэ, им юм бэлэ. Five minutes later. За хэсэг хугацааны дараа 2 дугаар хэсгээр эргэв болцоо. Nice. Хамтрагч тав тухайг мэдэр Tory Beanbag. За нэвтрүүлэгт эргэн тав тамаар л үзэгчтэй. За Sydney Night хүчтэй 2 дугаар хэсэг тавламаар үргэлжлэхэд бэлэн болсон байна. За бага хуваач эхлээд. За тэгээ. А манай хөтлөгч нартай зочид маань баг болоод 3 баг болчихжээ. Эхтэй эмхтэй гэдэг. Эхтэй эмхтэй эхтэй. Бараг ингээд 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 авчих. За за. За тэгээ ингээд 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 хоёр. Хоёр. А таагүй баярцсан чаашаа. Оо ингэж яваа шүү. Ингээд эхтэй эмхтэй эхтэй. Би хасагчаа. Аа чи өөрөө яриад. Окей. За ингээд ихтэй байр сольчих. Би голроос авчих. Аа чи нэг нэг. Тэгээд ингээд нэг эхтэй хоёр салчиж байгаа юм биш үү? За тоглоомын дүрмээ танилцуулъя эхлээд заяа. За. Үсгэллийн аварга шалгаруулнаа. А? Үсгэллийн аварга шалгаруулнаа. Зүрх хэлсэн шүү бид нарт нэг хүмүүс яг. Гэхдээ ерөөсөн амархан өгнүүд байгаа. За амархан ч гэжтэй ер нь хэцүү өгнүүдийн сонгосон байгаа. Гэхдээ албаар алдуулахын тулд. Би энд нэг юм хэлчихэе заяа байж. Ядрыг нь үсгэлнэ. А чингүн бол Орос сургуульд төгссөн заа юм. Нэг. Аа. Бидний үед болохоор бүх хичээл монгол бичгээр явж байгаа. 5 дугаар ангиас эхлээд шууд крил үсэг орж ирсэн шүү. Тэгээ шууд 5 дугаар ангиас ч үл Орос хэлмэл ороод ингээ бүр. Одооний бичлэг ингээд нэг алуулсан. Бидний үеийн бичижсэн одоо юу? Одоо чинь цээж биднесэн цээж бичдэг байсан. Тайлбар тавил яах вэ? Яах вэ? Тайлбар. Цээж бичдэг байсан шүү дээ. Цээж бичих гэдэг байсан шүү дээ. Одоо цээ үсгэр бид нар одоо болохоор чээ үсгэр бичдэг байхгүй. Одоо тийм болчихсон. Харин ингээд зөв бичих дүрм шинчлэгдээл бүр маш сонир сонир болсон. Одоо шууд авиас гэдэг үе бид нар надад би бол хатууны тэмдэг бичдэг байлаа жоохон багтаа. Одоо зөөлний тэмдэг бичдэг болсон. Гэх мэдчлэн ингээд нэг Алтан магадлал их байгаа шүү. Одоо хүүхдүүдийн хичээлийн онгоод нь V үсэг ив мэдгийг. Итгээд манай хүүхдээс чинь итгэл гэсэн. Юу итгэсэн чи яагаад буруу хэлээд гэсэн чинь яа загнаад байгаа хүүхдүүдээ ингэ чи буруу хэлээд V гэж гэсэн чинь ив гэдэг хань. Тэгсэн яг үнэхээр тийм. Харин тийм одоо тийм болсон. V үсгийг тээ биш. F гэж хэлсэн шүү тийм. Т гэдэг чи өөрөөр хэлж мэдээ юм даа тийм. Их гэдэг бол за хин үсгийг хурдцаа юу? Их гэдэг бол тэгэл бод их тийм. Их гэж хэлв. За одоо бид нар үсгэж байна. Эв. Их гэж ярьж байна. Харин зүг тэгээд өөрөөр хэлбэл ингэж самрагдсан байна. Нэг монгол хүчийн дуудлагаар нь орчиж байгаа юм шүү. Харин тийм болчихсон. Уг яхаа зүгээр гүйвүүлэгчийн ард бид нар дандаа их шиг хэлж дуудаад байдаг байхгүй юу? Вэ гэж. Тэгэхээр тэр нь арын ихшгнүүдийн аваа яаж. Гэ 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 гэх юм уу? Арын ихшгний урт нь орчихсон. Иг тийм ид. Им ядаргаа. За одоо ихний тэмцээн болохоор юу яана? Хоёлын дээр нь зурвалчээ. Угаасаа нэг багт дөрөв үг байгаа. Оо тэгэхээр чин тэгээд бүгд зурвал гэм. Бүгд зурвалээ. За тэр шиг шууд юм байна дөө. За за. Гэхдээ ер нь хагой зур. Чи яагаад зур? Гэхдээ аатал бүгдөө хиндэр байх. Зурч ин өрөн дээр. Тгий. Бүгдээ хамгийн дараа баярыг дарж өмгдөө. Би тоглуулж байгаа зү. Дараа нь ингээ баярыг нүдийн аниулж хагаад нэг нүдийн нэг хүн, нэг нүдийн нэг хүн гэдэг ингээ зурмод өөр өөр. Тгий. Тгий хамгийн зүйтэй. За эхлэх үү? Билнэ үү? Билээ билээ. За эхний багт эхний үгэн. За 8 алж. Эн эхлээд үгүй хэлээд тэгээд үсгэл. 8 алж. Эн шууд ганцаараа яв. Ганцаараа ганцаараа. No god please no. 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 Эн ганцаараа. Хин дас унгаас холонгос хэлдэг хүн үсгэлэхээр ч одоо үгүй. Ганцаараа. Эн одоо яг зөв. За одоо за 8 алж гэдэг үгийг үсгэлээрээ. 8 алж гэдэг үгийг. Эн а хагасы им а урта ил ж. За буруу байна. Нүрэн дээрээ заавал.
8 Зөв юм хэлэхгүй мө тэ. 8. За 8 ч гэдэг нь жоохон байхад тэгэж бичдэг байсан. Аа худлаа. Энэ аа хагси им аа илжэ. Нэг атай. Аа 8 малч. Харин тийм малныг 8 малч гэж бичдэг байсан. Одоо 8 малч. Бичлэг нь 8 малч. За эсвэл багийн зурцагаараа явах юм байна. Одоо өнгөрсөн. За багийн гишүүн өөрөө сонгож байгаа юм тэ. Одоо сонтоо. Нэрээ юу дуустлаа явах юм уу тийм ингээд. Юу зурх юм? Айгүй гой газар тавиад орчихгүй дөө. Наа чи зүрх юм биш дээ бол наймд гэж. Зүрх л гэж байна. Тухаа үг л дээ. Энэ тухаа. Really nigga. Юу ий чи? Үгүй бодгийг яаж вэ? Орлохгүй одоо ингээл болоо. Ингээл болоо. Чи бодгийг яаж байгаа юм? Наач жоох зөөлөн зурцсан юм байна тийм. Энэ чинь уруул юм бодгоо чи. Тийм байна. Үгүй хаачихгүй юм. За дараагийн. За. Өстө гоё юм. Би юм аа. Чи бал татвар хагаралтай дуус. Зөөр. Зөөр. Зэ. А. Вэ. Ив гэж. Ив. И. О. Р. Бур байна. За зураарай. За ингэж бичдэг байсан. Байсан. Зэвүр гэж бичдэг байсан. Үгүй баха. Энэ бол үгүй баха. ЗОВ ОО ир зөвний тэмдэг. Зэвүр. Зэвүр байсан. Зэвүр. ИО байсан. Зэвүр. Зовнох. Юу арай? Зовнох гэдэг чинь би өсөхтэй тэгээ зөвлөлт ихтэй сонсож байгаа сте. Нүрийг дан чаа. Зовью. Зовюур гэж бичв. Зовүр. Зовүр гэдэг юм. Зовүр. Харин би бидний л энэ энэ биш баг зөв юм шүү. Гэвь одоо л ийм болсон байхгүй. Зөв. Тийм үү те. Тэгээд та нарыг зөвөр л хэлсэн мэт ЗОВ ИОР мэд. Тухан дээр юу байгаа вэ лээ? За одоо тийм үү. Тэр юу тавилаа? Бас гоцчихсан. Зөв. Юу тавилаа шүү. Тий. Тий. Зөв. Аа бас системтэй гэх. За. Тэр юу яаж вэ шүү дээ? Хамгалж байгаа юм шиг. Төрөө зөв хамглаад та нар аяр дайж байж байгаа юм байна. Боло боло тамгалж байгаа боло ийзэн шиг зүгт юм бэ. Май чи гэдэг. Хүчтэй дарлаа шүү дээ. Уу аяр дайгуух гарын үс зүгээр тамгалаараа явчихсан биш үү? Гэрээ игээд нөө. За. За дараагийн баг. 2 дугаар багт үгээ сонсороо. За нөгөөтэйгүүр наашаарад байхгүй. А? Нөгөөтэйгүүр. А би юм уу? Нөгөөтэйгүүр. Энэ о а нөгөөтэйгүүр. Энэ о г о о о т бас хайжлаа. Чаа. Тэ? Хилээд байгаа юм уу тий? Г э хаси г у уур. За буруу байна. За нүрэн дээр нь зурчих. Урт их шгэр юм уу? Урт э юм байна. Эй нөгөөтэйгүүр юм байна. Нөгөөтэйгүүр тий. Бас энэ өгөө өө тий. Тэр хилдэг юм ахаа. А ядраа. Цаба ингээ уруулан дээр ингээ бас зурж байгаа гэдэг бас уруулаараа дамжиж. Ингэж байгаа л аа. Тэндээс бүр найруулгач ухаан гарч идэг шүү. Уруул дээр зураад байна. Бодж байна энэ айхтроо. Манай цаба нэрээ нөгөө юунд мейкап. Мейкапар явсан шүү дээ. Сайн нэг кинонд. Андрей чанаа юу? Тигри чинод мейкапар жүжигчнээ бүр мейкапын баг. Тигри чин нөгөө эбэхийн кинонд бол. Тий, одоо яг тэр үеийн бодлоор бодчихлаа. Баг татсан. Энэ нэр яг баг татвар хагаралдах юм байна. Одоо ингэ тайлбарлаа шүү. Тэр үед. Ой энэ наач муухай биш ээ. Ой муухай харагдахгүй. За нилээд. Ер нь бол хин ч муу гарахгүй таагүй муу байгаа. Нилээд хит юм уу? Нилээд юм уу? Нилээд. Нилээд юм уу? Инэ ил эд. Аа за зөв. Энийг би нөгөө ийгэр бас амдуурах болоо гэж хэлсэн. За дараагийн баг. Таймс. Ано. Аа. Ано хэлгээ. Нурмгар. Нурмгар. Нурамгар гэх баха. Тэгэхээр нурмагар юм болоо. За яаж бодё. Нурмагар, нурамгар, нурмагар. Нурамгар гэж бичдэг байсан. Одоо нурмагар болсон юм байна. Ээ бояо бэ. Яа за. Олон тийг нэг үйлдэл. Тий, эн о р м а г а р. За зүг байна.
Яа, тэр би дөрөв яг тэгж жоохон нурамгар байсан. Одоо ийм ан өрдөцөө байж магадгүй гэж бодсон. За, дараагийн үг. Авилга. Авилга. Өөрчлөгдсөн мэс бас. А, Б, И, Л, Г, А. За, буруу байна. Тэ. Бид нар авилга гэдэг үг байхгүй. А, В, Илигээ. Бид нар өмнө авилга гэдэг үсэн шүү дээ. Одоосон ч авлига болсон мөлий. За зургийг үзүүлж гис. Сайн контрэйн. Авлига гэж бичдэг болсон мөлий. Харин тийм аахгүй. Авлига мэт. Авлига байсан шүү дээ. Уулын. Авилга байсан гэдэг үг. Авилга. Авлига. Авилга. Авлига. За. За аюу болмоор байна. Яа бол гоё вэ? Тэгээ гоё л болох заа юу гэж. Энийг хааж байгаа. Миний модтой. Гэж хэлчихлээгийн тодорхой. За тий яг энэ тэмцээн маань хин нүүрэн дээр баг зурулсан шагналтай шүү дээ. Ганцхан үнд нь шагна. Багаар нь ноош шагна. Гараад ирлээ шүү. Магадтай л явчих шүү. Хичээнэ. Юу зурсан? Та юу зурсан юм бэ? Та гараа гэдэг. Юу зурсан нь та гараа гэ. Энийгээ таавал яах юм дараагийн болох юм уу? За дараагийн. За. За танаа баг. Одоо тэгээ. Ингээ тарай. Тэгээ за. Дөрөв удаа гэлээ. За нуранг. Тэгвэл нуранга. А ти чи бас эн о ир норон а ин ге а I don't know. За юу яриад байна? Юу болчих вэ? Би дахин хэлтэ надад. Нуран гаус гэж хэлсэн. За болё зурвал. За. За энэ у 2 а н г и орд. Нуранги болсон байна уу? Аа. Бүгдийн аа бүгдийн нурангч угасаад нуранг тийдэг гэдэг үг. Нуранг тийм биш. Нуранг нуранг тийм биш. Нурангаа байсан юм болов уу? Нуранг байсан. Нуранг байсан байна. Нуранг байсан шүү. Аа гэгийн ерөөс ямар ч их шиг байхгүйгаар тий. Гү нуранг гэгийн арт таа. Энд гэдэг юу юм бэ? Миний энд байгаа үгнүүд дандаа шинжлэгдсэн үгнүүд аа. Тийм байна. Тийм байна. Би фейсбүүк дээр нэг хараад байсан юм а ямар ч нэг хэсэг тийм нэг тэгэхээр та нар бас сайн бодлоцох ёстой юм биш үү? Юу надрахгүй бодчиход болох юм шүү. За энэ юу вэ? Юу л оо. Яг бодож байгаагаа эсэргээр л хэлчихвэл бид. Харин тийм ээ. Йоо за за өөрийгөө дараа нь харъя да тий. Тэг тэг. За дараагийн үг. Санаачлаг. Санаач хийл. Амарч шиг. На хоч монголоор яваа. Зэ. За. S A N. Санаа. За үс S A N. Чэ. Шэвэч. S A N. А А. Чэ. Ил. И Г А. Ил иг яах вэ? Санаач санаачлаг аа. Санаачлаг аа. За чи яагаад гэсэн тань юм бэ? Гэа игүүр. Тэгэд а игүүгээр үү? Айд юм. За яг сүлийн хар нэг хэлчих. За яг сүлийн бариа дээр. Чи юу гэж бодчих вэ? Юу ямар ч санаа ч и ил г а гэж байна. Чилгаа гэсэн. Санаа чилгаа. Чи ахтай гэсэн. Хэл юм уу? Тэгээд хэлээ арай. Чи чи юу гэж байна? Тэг би хаа. За санаа. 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 Ч и ил г а. И ил г а. За зүг байна. Oh my god. Тэр нь бол бидний үеийн бүгдээрээ юм мангар биш шүү. Бус хүмүүс хүмүүс байгаа. Тэ. За бүх зөгнөх. Зүг? А? Бүх зөгнөх. Бүх зөгнөх гэж. Тэгтээ бүх.
Бүгцгнөх. Шат зуруу зурал. Б бүгцгнөх. Б О Г Ц. Би О Г. За бүгц. Г О бүг. Энэ өөх. За зөв байна. За дараагийн үг. А цамарлаг. Цамарлаг. Цамарлаг гэсэн үг. Тэгэлтэй. Би цаг. Ц О М О Р Л О Г. За зөв байна. Ой. Наа чи цамарлаг гэж үстдэг байсан шүү дээ. Харин тийм цамарлаг гэж хамаарлаг юм уу? Цамарлаг болчих. Цамарлаг болоо. Бол. Тэр О үсэг ямар гай болсон юм бол. Цамарлаг гэж үстдэг байсан шүү дээ. Цамарлаг. За бол. За цагэрлэгээс бүр шууд бүгд цагэр гэлэх. C A G C A G I R цагэр G I L A хэ цагэр гэлэх. За бүр байна. Цагэр галах гэсэн юм болоо. Зураа. Яа юу хийж байна? За би яах вэ? C A G A R I G L A хэ. Энэ үү? What? Цагэр гэлэх юм байж болно. Цагэр юм уу? Энэ цагаан гэдэг. Цагэр. Таны гэлэх. Цагэр юм уу тий? Иглэх. Иглэх аа. Цагэрлэх. Оо, цагаар. А цагаар эргэлэх юм уу? Цагаар эргэлэх. Цагаар. Яа. Цагаар эргэлэх юм байл. Цагаар эргэлэх юм ээ. Монгол төчгэрийн хэлтэй гэдэг юм байна. Цагаар эргэх гэж юм шиг байна. Тань тий цагаар эргэх гэж бодож байна уу? А бичгэн үү? Тий. Цагаар. Цагаар эргэх. Цагаар. Ингээд цомирлог гэдгийг яагаад ий болгочоо тэр энэ. Тин чи цомирлог гэдэг юм тий. А ягаад солиорой. Цомирлог цагаар эргэлэг. Лах бас дохроо дайрлаа. Ер нь л нэг дохны дайралт л явж байна. За өнөөдрийн нэвтрүүлэг ингэ дүүгээр дуусна. Одоо нэвтрүүлэг биш үү те? Хоёр дахь үеэр үргэлжлэнэ. За дуусна. Энэ зүрх мөрх зураад нь үү? Тэгэд нэг үе явж байна. Минийхээ нар мар болцсон уу яасан гээ. Аха би энэ араас бол бичлэгтэй та нэг жижиг юм зурчихгүй. Бараг уруу зураад аа мөө ёо зураад. За зураад бол юм байна. Ах зүгээр зураг зураг авьяас над дээр оруулчихлаа. Ёо. Сэтгэл шүү. Аа. Юу вэ? Чихлээ зурж ийм гэж бодож байна. Хамтрагч тав тухыг мэдэр Тори Бинбэг. За за юу? Үсэглэх тэмцээн дуус. За за. Ганцхан зурагдаагүй хүн үлдсэн. Тэрнээр танилын гард болноо. Өчи биднэрийнхээр бол алдсан шүү дээ. Зүгээр зүгээр ахаа. Зүгээр. Зүгээр энэ дэлхийн өөрөө гоё. Одоо хэнийг өрж үзэх нь гэдэг чинь юм байна. За. За шагнал нь мөрөөдрийн мөрөөдлийн театрын за буусан шүн буусан театр химих. Жүжигний. Жүжигний хол тас. Билэглэж байна аа. Баярлалаа хинтээ. За нүүрэн дээр нь юу зурагдсан байна харэ? Энд нар байх шиг байна. Тэнд одоо юу юм? Юу зурсан? Тайлбарлал. Ингээл одоо индиан юм уу? Индиан тий, индиан нь л юу зурлаа та. Тэр одоо Тэгри чи нүгэн. Тэвсэг шүү. Гэр тавьсан юм уу? Гэр тэгри чи Тэгри чи нүгэн л одоо. Нэг омгийнх нь нэг Тэгригийнх биш ээ. Зүгээр л. Наад дээр юу байгаахаа? Тэн дээр нэг ингээ ингээд нэг вау тийм үү гэтээ өстой гой зурсан байна. Ингээ зурсан би бүр сармус зурх цаа болцсон. Оо би тэгээ нөгөө хэмээ зурсан юм. Өрөөсн талын нүд зурх гэснэ болоо голд нь зурж байгаа учраас аль нэг тийш нь ингээд юуг ин дээш нь доош нь унгаж татааг байхгүй. Яг голд нь зурцсан. Тэгээ хар юм байхгүйсэн болохоор ахын дунд нь нөгөө хүүхэн хараг юм зурсан. Тэгээ надад ам зураа шүд зурж исэн чинь онцгүй байна. Уруул зураад нэг их л бодсон шүү дээ ингэж ингэж. Тэгээд зурж ийм гэж харсан шүү дээ ингэж. За одоо дараагийн тэмцээн маань чанга шивнэ. Зүгээр бодоод байна. Өстө наад чинь. Үг чанга шивнэ үг таана. Тийм. Амны арцгаар. За энэ чи одоо өстө түмэн загнаа. Хоорондоо юу? Холбоо үгүй байгаа шүү. Хоорондоо юу? За нэг л тагаас нөгөөд нь янз тий. Тийм. З.
За эхэллээ. За эхний үг. Яныг амраг. Ёо. Энэ нөгөө зүгээр шууд хэлэх юм уу? Итүүдээр үзүүлэх юм уу? Яныг амраг хамны хайрцгаар үү? Яныг. Талх. Яныг. Яныг. Яа, яныг. Яныг амраг. Юугаа таарсан юм ер нь ингээ. Өөрлөг байсан. Ингээ би хилэмжтэй боди тий. Яасан. Юу гжилх юм чи. Яаж үзүүлэх юм. Өөрлөг байсан. Яа. Яа. Амраг. Яа. Бөөмтэй. Тэ өнтөг. Тэ цаас мөнтөг. Юу юм бэ? Яныг амраг. Яник алгасья. За алгасья. Мом юм уу? Алгасгүй. Мом юм. Гидэсгүүцээ. Гидэсгүүцээ. Гидэс. Тэрэг дуртай. Гидэс. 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 Гүзээ. Заахгүй. Гүзээ. Гидэсгүүцээ. За. Абиг. Заахгүй. Боо борцог. Яа. Бав. Бав, борцог, борцог иддэг. Борцог, борцог, борцог. Модон. Биш. Борцог. Борцог. Аа. Тэгээ урт нь. Борцог нь иддэг. Тэгээ уртаа заагаа. Борцог тэгээд бав, борцог. Бав, борцог. Наврызын баяр. Навриз, навризын баяр. Нэг нь чанга хэлэх гэж дүүд. Навриз. Навриз, навриз. На? Навру, навриз. Нау. Навриз. Навриз, навриз. Навриз ингээ баяр. Казак. Үчиг. Навризын баяр. Навриз. За дараагийнх нь. Гэхдээ дараагийнх нь. За малын тижэл. Дуун дуун зам. Малын тижэл. Тижэл. Мал. Мартагдах. Биш ээ. Мал, мал, мал. Мал. Бат. Мал. Мал. Бат. Мал. Мал. Аа, мал. Малын ингээ идэх. Мал маллах. Биш ээ. Мал, мал. Мал идэх. Тижэл, тижэл. За дууссан. Мал тижэл. Маллах. Зэ зэ. Дуусаа мэд, дуусаа тассан. Хоёр. Хоёр үг таасан уу? Аа, хоёр үг. Юу гэсэн? Хамтрагч тав тухайг мэдэр Тори Бинбэг. За эхэллээ. Минут яаж харж байгаа? Үчийн шивнэ. У. Унси. Үчийн. Үчийн шивнэ. Шивнэ. Үчи. Аваа цагаараа. Унси. Үдэш үдэш гэдэг орж байна. Үдэш. Үдэш. Уу үдэш. Үд. Үдэш. Үчийн шивнэ. Аа яа. Сэр цогох. Ээ үзэлж болох юм шиг. Сэр. Гэтэ жоох юу болж болно юм. Дээр. Сэр. Сэр. Цогох. Сэр цогох. Сэр сэр цогох. Шууд энэ жиргээ. Шууд, шуу. Шуу. Шуу, шуу. Жиргээ. Шуу жиргэх. За, таац. За, цуутаа хөөхөө. Өөр. Баачруу. Тоо явж за. За. Цуу. Су. Цуу. Зу. Цуугаар нэг шүү. Цуу. Чу. Цуутай. Шуудаа. Шуудаа. Тамих. Малина чи цуутай уу? Үчин тингэ. Үчин. Үчин тингэ. Тайчих. Цу. До. Биш. Цу. Цэ. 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 Дэ. Цэ. Цэ. Аха. Цу. Цу. Су. Цэ.
Алгач олно. За алгасан. За сус сус. За сусан. Аа. Аа. Зэ. За суулсан. Ийм юм таа. Чи бүр амны хайртга ингээ удаан заа өсөг үсгээр нь. Үгүй хэлээрэй заа. За. Зэ. Дэ. Зэ. Дэ. Зэ. Дэ. Дэ юм уу? Дээд зүрүүлэг. Тэгвэл нодрог зүрүүлэг. Аа? Нодрог зүрүүлэг. Энийг баг үзүүлчихлээ. Дээдсэн шүү дээ. Үзүүл дээ. Засуус үзүүл. Нодрог зүрүүлэх. Нодрог зүрүүлэх. Засуус үзүүл. Задлтох. Бокс. Ийм нодрог. Юу ихсэн? Нодрог. Юу ихсэн? Нодрог. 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 Зүрүүл. Нодрог зүрүүлэх. Яа. Харсааны бодол. Юу? Яс үү. Йоо. Цаг яваад байна. Харсан. Хэ. Хэ. Гэ. Тэ. Хэ. Дуучин. А. Их. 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 Алгасан. Йоо. Юу гээд байгаа юм бэ? Эдгээр өдрүүд. А? Эдгээр өдрүүд. Юу нөгөө. Э. Эдгээр. Э. Илээ. Эдгээр. Эдгээр өдрүүд. Эдгээр өдрүүд. Үй минь. За цаг тус. Наа чи яг хэлгүй үе шиг болчихсон юм байна. Ингээм ам ангад. Горво. Яа, горво. Горво. Энд тэ үзүүлэл л байгаа юм байна. Зөрүүлэх шууд энэ жиг. Болцсон. Болцсон. Яа, эдгээр эдгээр өдрүүд мөдрүүд гэх шиг. Хагасааны бодлон болчих. Яаж үзүүлэн дэр чи. Хамтрагч тав тухыг мэдэр. Tory Beanbag. За 3 2 1 яв. За хэлэрэй. За үйл явдал. Үйл явдал. Үйл. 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 Явдал. Үйл. Үйл явдал. Явдал. Үйл явдал. Аа за замын гарц. Замын гарц. Замын гарц. Замын ашлаг. Замын гарц. Замын гарц. Гарц. Хаар. Гарц. Г А эрц. Би энэ чанга ирсэн үү? Гарц. Оо ямар айн үү? Замын ха. Гарц. Замын алдсч болно. Гарц. Уулын замын. Зам хараа. Замын гарц. Замын хаар. Замын гарц. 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 Замын. Би ингэж хараа ирсэн үү? Үгүй. Замын. Чи гайгүй. Хоёрт амар тангарайгүй. Гарц. Замын. Алгасаа. За алгасаа. За буудсны жигнүүр. Буудсны жигнүүр. Монгол гэр. Алгасаа. Буудс. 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 А? Бууз идэх, жигнэх. Бууз, жигнүүр. Буузны жигнүүр. Бууз идэх. Жигнүүр, жигнүүр, жигнүүр. Бууз жигнүүр. Аа за. Нера хүүхэд. Буузны жигнүүр. Нера хүүхэд. Нера хүүхэд. Хүүхэд. Аа. Нера, жижиг нера хүүхэд. Хүүхэд харах. Нера. Нера. А. Нера. Нера хүүхэд. А, нера хүүхэд. А, шалган хорхой. Шалган хорхой. Дахиад. Цай. Цай. Шанаг. Шанаг. Суу. Шанаг. Энэ юу вэ? Шанаг. Шанган хорхой. Хо. Хорхой. Хорхой. А, шанган. Шанган хорхой. Хор. Шанган. Шанган. Ша. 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 Шанга нахад яриад. Чоа гэдэг юм. Ша. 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 Шанган. Батяач. Монгол гэр. Дараа. За, Монгол. Монгол гэр. Монгол гэр. Гэр. Монгол гэр. Боб борцог. Дугаараа, дугаараа. Боб борцог. Боб борцог. За хагасааны бодол. Хагасааны бодол.
За. Гарэ тауруу. Амны хайр нь үгүй. Болооч. Дөрөв. Хагсааны бод юу лээ? Хагсааны бод. Хагсааны бод. Гадаад бодлого. Бодлого. Хагсааны бодол. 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 А, хагсааны бодол. Нэр ингэж асах нь шүү дээ. Бодол. А, хагсааны 1 2 3 хагсаа. 6. А, хагсаа. 6 бодол. 6 бодол. Зурга? А, нэг төдөр, хоёр төдөр, гурав төдөр, өрөв, тав, хагсаа. А, зурга. Хагсааны бод Монгол гэр буусны жигүүр. Боборцог. Нөгөө чадахгүй гэн юу вэ? Монгол гэр. Монгол гэр. Аа, шангаар. Шангаар орхоо. Замын гарцыг зам хичээд ог нь таачаад. Тийм, замын гарцгүй гарц гэсэн чинь хээгээр яагаад байгаа байхгүй амны хайрцгаад. Замын хаал замын хашлаг гэж юу яагаад байгаа байхгүй. Эндээ явдаг гэдээсэн шүү дээ. Замын ингээд. Тэгмээ шангаар орхоо хохоог нь таацсан дээ. Амин хүнд үгийн таацсан нэ. Шангаа таахгүй. Хорхоо гэдэг нь ингээд юу яасан амныхаа хайрцаг болж тий. Хорхоо болчихсон тэгэнгүүт сүү гэдэг нь шанаг гэдэг чинь. Тэр цай таад нэг цай таад. Хагсааны бодлыг бас гой таалгаж чинь нэрээ шууд ингээд толгоогоо заачвал бол. Манай хоёр хамтрагч хожлоо угаас эртний хамтрагч нар. Тийм кинон дээр бас нэлээ хатж ажилласан. Тэгээд тэгээ шагналын юм нэг нэг таваа бид. Окей. Хочсон байгаас. Браво цирк. Аа тий. Браво цирк үзэх одоо. Хагсааны бодлоор үзэн шүү. Хагсаанд үзэн шүү таа. Тий. Хагсааны бодлоор зам гарц, зам гараад. Зам. Тэгээ бас Монголоос гоё циркийн тоглолт болох гэж байгаа. Тэгээ тэрийг бас шагнал болгоо өгнө. Тэтгэлгийн дараа. Баярлалаа. Очиж гэр бүлэр очиж үзээрэй. Сэтгэл найд үдшийн хөтөлбөртэй хамт исэн үзэгчтэй маш их баярлалаа. Хөтөлбөр маань энд хүрээд өндөрлөх гэж байна. Тэгээд саяны хэсэгхэн хугацаанд бас хөвжөлтэй байсан. За ялагч болсон хоёр багтаа баяр хүргэе. Яа нэ яагаад зөвхөн уран бүтээлчт маань хүрэлцэн ирсэн байгаа. Кино уран бүтээлчт маань хүрэлцэн ирсэн байгаа. Тэгээд цаашдынх нь уран бүтээлд бас өндрөөс өндөр амжилтыг хүсэж байна. За баярлалаа. Баярлалаа. Манайх эфирээр гарахаас гадна YouTube дээр тавигддаг. Тэгээ тийм болохоор бас магадгүй эцэг эхчүүд энэ өсвөр насны хүүхдүүдэд зориулж таад яг киноныхаа зүгээс юу хэлмээр байна. Үзээрэй гэдэг урайлга тий. За тэгээд манай киног маань гэр бүлээрээ хүүхдүүдтэйгээ эцэг эхчүүдтэйгээ бүгдээрээ сууж үзээрэй. Бүх IP телевизүүдээр байгаа шүү. А тэгээд бас бидний энэ сууж байгаа эн тухтаа суулгаж байгаа айгуул маань Tory Brand тийм ээ. Тэгж бид бүгдийн нэвтрүүлгийг бас хамтран ажиллаж байгаа. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллаж байгаа. Энэ гэртээ нэг юм айгуул гоёсаа байдал хэрэг. Тэнь үү? Төмрөөх л мэдэн дээ. Энэ нөгөө би саяхан нурууны хаалганд орсон байхгүй. Тэгээ энэ тэнд ингээд суухад энэ айгуул зүгээр идэв. Аа нуруунд яг ингээд миний яаж суумаар энэ тэргээр ингээд зогцчих. Тэг яг биний юугаар ингээд яшаалахлаа тийм ээ. Энэ надад их таалагддаг. Гэртэ ингээ нэг гоё шигдэж суугаал ном уншаад юм уу зурд. Яа өөрөө яагаад хаанч очиж суучгаар те чирж яаж суучгаад байтах юм бэл. 100 мөн цаг магр дээр гэр мэштэй тэгээ сайхан. Тэгээ чөлөөтэй. Тэгээ Tory Brand маш их баярлаа. Тэгээ Tory Brand. Гэс season 3 одоо оролцсон тавсан бүх хүүхдүүдэд нь тэгээ арын альбомд ажилласан бүх уран бүтээлчд нь бүгдд нь халуун баярыг хүргэе. Тэгээ яг одоо дутагдж байгаа сэдвийг бас хүрэж байгаа та хэдтэй маш их баярлаа. Тэгээд сизон энэ ангиуд үргэлжлэх болтугай гэж өрөөе. Баярлаа. Баярлаа.
Дараагийн дугаараар иргэн уулзлаа. Тэр баяртай үзэгчтэй. Сайн хамар саваарай. Баяртай. Thank you.